Зочноор full time trader Дэги. За сайн байцгаана уу. Тийм, одоо яг хазандаа найж за энэ тэгчээсээ гээд ингээд гуйж байгаа те. А гэтэл би одоо ингээ өөрийн гэсэн арга барилыг одоо тийм гаргаж ирээд ингээд тэрнийх учрыг олоод ингээд одоо яг үр шимийг бүтээд хамгийн анхны хамгийн том ашиг хийж байгаа байхгүй. Яг хав арилжаа гэдгийг яг хүмүүс жоохон буруу өнцгөр хараад идэв юм шиг надад санагддаг юм. Юу гэхээр аймар урам хугарсан харц хүний харц марц ингээд ингээд шүү дээ. Аймар урам хугарсан байдалтай. Наад чи өөрөө мэд өөрийнхөө амьдралыг. Чи өөрийнхөө амьдралыг мэддэг болчихсон юм байна. Монгол киноны Тэгэл яагаад ч мэдэхгүй надад аз таарсан юм уу, сайхан хүмүүс ч таарсан. Тэгээд ямар ч л байсан нэг утсан чи ашигтай арилжаач болчихсон байсан. Би бүр морины reel үзээд уйлж исэн гэл бод. Нэрнгээсээ уйлдаг юм байна. Нэрнгээсээ уйлдаг юм билээ. Манай одоо манай юун дээр байгаа хамгийн анхны дугаар дээр чи битэр хөтлөгч заяа зочин байлаа. Одоо хөтлөгч. Тэгээс анх орохдоо хэлсэн ямар гоё юм би ингээд бодлооны юм яриа сууж байгаа аймар гоё тийм гоё санагдаад идэв штэ гээд.